3 минутанд асууч гэж юу ах вэ? Гэхдээ энд одоо утаг бууруулъя гэсэн сан санаачлах гэхээс илүү бүгд нэг одоо арьсан хамгаалсан байдалтай асуудал тандж байна. Нөгөө Канандар гардаг баяраа өөрөө ширээн дээрээс унсан гэдэг шиг л энэ одоо нас орсон 57 хүн бол ер нь өрхөө бүтээснээс ёо нүрсээ буруу төрснээс л явсан болохоос гэсэл байдалтай хандах гэж байна. Тэгээ ирсэн асуулгын хариунууд одоо өгж байгаа хариултуудтай чинь бүгд зөрж байна. Тэгээ бас энэ асуултуудыг төөрүүлж байна. Манай төрүүчийн гишүүд одоо 3 минутанд юу хийх асуу. Шилхэл нэг их 80 төгрөг. Нэг их 80 төгрөгийг зөвхөн гишүүн бол ойролцоогоор 25-аас 30 сая төгрөгийн дэмжлэг үзүүлчихсэн бол нэмээд 40 мянган айлын орон сууц орчих боломжтой байж л гэсэн санааг илэрхийлэнгүүт 5хан одоо мянга шүү дээ гэсэн байдлаар хандж байна. Дээр нь 5хан энэ их 80 дээр халаагуур, гэрийн дулаалан, 100 хяндан, утаагүй нүр, сайжруулсан нүрсгээд бас тийм хэмжээний мөнгийг зарцуулсан. Тэрийг зарцуулахдаа дандаа сонгуулийн өмнө жилд одоо та нар 100 хяндан тарах гэж байна. Ерөөсө Улаанбаатарын утааг буусгачих гэсэн санаагаар биш. Энэ хүмүүсийг нэг инжилийн хоороод өнгөрөөч. Энэ сонгуультай нэг сандлыг авчих гэсэн байдлаар хантахлаар чинь 57 хүн нас орохгүй яах юм бэ? Сая сайд ярьж байна. Буураад 57 гэж. Тэгэхээр өмнөх жилүүдэд 57-оос илүү хүмүүс жил болгон насорж байсаа л гэсэн. Тэгэд асуудал дандаа бодтоор биш хандаж байна. Гадаагаар утаа буураагүй шин. 60-аас 70% буурсан гэж аль хамаараа хэлж чадчихгүй. Бид нар одоо Улаанбаатар хоттой төөрөх гэж. Утаан төөрөх гэж. Хөдөө яваад ороод ирэнгүүт Налахын наат уулзвар дээрээс баруун талд оржод шууд зүгээр гоо хүмүүсийн толгой тарих нь өвдөж чинь. Даралт нэгс чинь. Ингэж яхад хэв нэг одоо энэ телевизээр утаа 60-аас 70% буурчихсан. Өвчлөл буурчихсан. Тэр дотор нь байдаг химээ янз бүрийн хортой бодсонд буурсан гэд ингээд хотлаа гэдэг. Асуудлыг одоо давхан туулах хэмжээнд бид нар яг ийм ажил хийж байна. Дээр нь халаагуур тарааж байна. Монгол Улс цахилгааны их үүсвэргүй гэдэг сайдан зарлаад баг шин. Тэгээд хотод ягаад халаагуур тарааж байна? Их үүсвэргүй юм бэл нэгдүгürt. Хоёрдугаар хотод халаагуур тараачингуудаа зүүн бүсийг захилгаанаар хязгаарлаж байна. Чи өөхгөөс би өөх гэсэн байдлаар хандж байна. Тэгэхээр энэ бол алсын хараатай төрийн бодлого биш байна. Алсын хараатай. Тэгэхээр яг бодит байдлаар бид нар 24 оны эцэст гээд бид нар хүн өхөөлөхгүй. 23-аас 23. 25 онд хүн эндүүлэхгүй. Гэсэн одоо ийм бодит тана. За, Жамбын Батсуур гишүүний асуултанд хариулъя. За, Чожил Сүрэн сайд хариулъя. За, Батсуур гишүүний аюу ихэнх чага төгрөг зарцуулагдаад байгаа нь үнэн. Харамсуур их мөн. Сая зөвхөн гишүүний асуултанд би харуулхдаа 25-аас айл болгонд 25-аас 30 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэхэд бас уран суустай болохааргүй юм байлаа л да. Тийм. Тэгэхээр энэ дэр одоо хэдүүлээ маргаад яах вэ? Утаа буурсан буураагүй талаар бас маргаад яах вэ? Тэртээ тэргүй одоо сонгол болох гэж байгаа юм чинь бид нар бодит байдалд баг нөрөө нөөстэй харьцуулахад бол бүүчгсэн ойлгомжтой шүү дээ. За халаагуур тарах талаар бол ингэж байгаа мэдээл орчны бохирдлыг бууруулах үндэсний хурааг сая 11 сарын 1-ний өдөр татан болгосон. Тэгээд 1 сарын 1-ээс Улаанбаатар хотын агаарын бохирдлын асуудлыг зарчдарын тамгын газар Улаанбаатар хотын зарчдарын тамгын газар хариуцах болж байгаа. Тэгэхээр энэ юу халаагуурын талаар бол хотын орлогч дарга номч юм байгаа. Та нэмэлт мэдээл өгчгүй. За. Асуултанд нэмж хариулъя. За, номч юм дараа хариулъя. Хэд вэ? Танах. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. За, Батсуур гишүүний асуултанд хариулъя. За, бид нар бол хотын шинэ удирдлагын баг одоо ингээд томилогдоод сар гаруй хугацаанд одоо ажилдаа ороод мэдээж одоо нийслэл хотынхаа иргэдэд тулгамдж байгаа энэ асуудал руу анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэгээ бидний хувьд бол мэдээж энэ үр дагавартай нь үзэгдэлтэй тэмцгээс илүүтэйгээр учир шалтгаантай тэмцэж түүнийг одоо бууруулах чиглэлийн бодлого гаргаад явж байгаа. Энэ маань бидний одоо дэвшүүлж байгаа гэр хорооллыг орон сууцч болох бодлого.
24 оноос 25 онд бид энэ сэлбэтэд төв, баян хөшүүдэд төв дээр төшөглсөн орон сууцыг барьхаар за үүнтэй холбоотойгоор бид нэгж талбаруудыг чөлөөлнө, газар чөлөөлт явагдана. Эхний ээлжинд сэлбэтэд төв дээр 120,000 айл өрхийн орон сууцыг барих энэ төслийг санаачлагыг гаргаад одоо хуулийн төслөө бас боловсруулаад улсын хуралд ингээ хилцүүлээд явж байгаа. Ер нь бол бид энэ утаатай болвол янданга цөлжөж нүрснээсээ салж ажил хамгийн одоо зөв шийдэл бол тэр байгаа. Тэгэхээр нэн тэргүүнд бидний бодлогын чиглэл бол гэр хорооллыг орон сууцчлах, за түүнд тохирсон дэд бүц хэсэгчсэн дэд бүцүүдийг тавих гэсэн ийм чиглэл рүү явж байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй. За халаагуур тарааж гинэ гэж энэ бол одоо ташаа мэдээлээ. Ер нь бид нар бас айл өрхүүдийнхээ судалгааг шууд хийж нөхцөл байдлаа танилцж байгаа. Одоо гэр хороолт маань түрүүн цааш сүрэн сайдын хэлснээр ерөнхийдөө 196,000 айл орчим цахилгааны гэрээтэй, за бодит амьдрал дээр бол 220-230,000 айл өрх бол ингээм амьдарч байгаа гэсэн тооцоол өгдөг. Эндээс бол одоо гин байдлаар 10,000 айл өрх бол бүрэн цахилгаан халаагуур руу өөрөө шилджсэн байна. Энэ бол өөрөө зах зээлийн жамаараа айл өрхүүд маань өөрөө яндангаасаа татгалцаа цахилгаан халаагуур хэрэглэх энэ чиглэл рүү өөрсдөө явсан байна. Тэгэхээр энэ бол өөрөө зам ёсороо явж байгаа айл өрхүүдийн шилжилт юм. Нийслэл хотын зүгээс бол одоогор цахилгаан халаагаар бол тараагаагүй байгаа. Үндэсний хороо орчны бохирдлолтой тэмцэх үндэсний хорооноос бас санаачлаг гаргаад 2017 оноос хойш энэ гэр хорооллох шугам шүлжээ цахилгааны дэд бүтцүүдийг сайжруулах төсөл 3 үе шаттай хэрэгжсэн. Энэ төслүүдийн хүрээнд тэр гэрлүү орж байгаа шугам сүлжээг сайжруулад цахилгаан халаагуур тавих энэ одоо судалгаа шинжилгээ хийгээд энэ төсөл нь бол явж исэн. За энэ үндэсний хорооны одоо татан богд чиг үүргэн манатай ирж байгаатай холбогдтоогоор бид нар бол энийг судалж за одоогор бол судалгааны төвшөндөө ер нь бол цахилгаан халаагуур эрчим хүчний их усрээрээ айл гэрийн дулаан цахилгааныг шийтгэн янданга цөөлөх нөгөө талаараа утаага бууруулах шийдэл болох юма гэдэг байдлаар ингээ тооцоо судалгаа гаргаа явьж байгаа маа. За, асуулт өсөн шалгалт авлаа. Та тодруулах юм аа. За, Жамби Бацуур гишүүн тодруулж сая. Би ингээд зарим хариултуудыг ч ойлгохгүй юм л да. 57 хүн нас ороод насралтын тав нэмэгдэд байхад утаа буурсан 70% буурсан гэж гүрэгэд байгаа хэрэг. Дээр нь энэ хордлогонд орсон хүмүүс чинь тоо нэмэгдэд шүү дээ. Тэнгүүт утаа багассан гэдэг нэгдүгээр. Энэ ч одоо ганцхан байна болохоор бас асууж болохгүй байна л да. За дээр нь захилгааны их усур байхгүй. Монгол улс зарим газар хэрэглээ та нар одоо ингээ захилгааны хэмнэ гэдэг. Хөдөө орон нутгийн хязгаарлж. Тэнгүүт Улаанбаатар хотыг цааш нь одоо захилгаан руу оруулна гэдэг. Тэгээд одоо чи өөхөөс би өөх одоо ер нь хөдөөг таслаад хотыг одоо захилгаанаар халаач гэж байна. Ингээд бодлогон зөрөөд байгаа хэрэг. За би шинэ удирдлагын багийг бол дөнгөж ажиллаа орч ойлгож байна. Гэхдээ энэ чи ерөөсө захилгааны ямар ч илүүдэл зүйл байхгүй. Бид одоо ингээд дууслаа гэж байна. Тэгсэн мөртөө нөгөө талд нөгөө гараараа болохоор захилгаан За. Чойжилсрын сайд тодруулганд нэмж харуулъя. Бацуур гүшүүнд ингэж байгаа. Өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад энэ жилийн хувьд цахилгаан эрчим хүчний тухайд шүү. Дунджаар 186 мегаваттар өндөр явж байна. Өчигдөр жишээлбэл 1483 мегаватт болж өссөн. Өдөр өдөртөө нэг өнгөрсөн жилийн мөн үетэй. Одоо бид нэр 27 оны өдөр 11 сарын 27-нд сонгон дэд станц дээр байгаа чинэг турагуурыг 80 мегаваттар оргил ачаалд оролцохоор чинэглэж эхлэх гэж байна. Энэ ажил хийгдээд явах юм бол бас тодорхой хэмжээний их усүр ингээд өсөлтийг бол нэмэгдэнэ. Хоёрдугаар дурмын эрчим хүчний дурмын цахилгаан станцын өргөтгөл 50 мегаваттын ажил явж байгаа. Хятадын хөгжлийн банк санхүүжилтад зогсоогоод манай хөгжлийн банкд холбоотой сөрөг мэдээллүүд их гарсан учраас бол За ингээ чөлөөлсөн сайд нэмэт хариулчих 1 минутанд багтаагаад сая 100 аймгийн эрчим хүчийг хязгаарласан талаар асуулт асуулт байгаа. За
зүүн аймагуд дээр удахгүй дурдсан цахилгаан станц 50 мегаваттын өргөтгөл ашиглалтанд орно. Тэгэхээр энэ ерөнхийдөө бид нар бол энэ өвлийг бол нэг энэ хоёрыг хөсрөөр нэмж тавах бах. Ирэх жил 3 дугаар үйлрэлдээ багтаад буйрлжуудын цахилгаан станцын нэг блок 150 мегаваттын блок ашиглалтанд орно. 25 оны 5 сард дахиад нэг блок ашиглалтанд ороод ерөнхийдөө тэр 25 оны 5 сараас эхлээд Монголын эрчим хүчний систем суурилгацсан хөтөн чадал нь хэрэглээгээ жоохон гүйцэж урд нь орж эхлэх ийм л одоо дүр зураг байна.